Сайн бацхан уу шүтээсэн оюутны албаны тэргүүн бэ мэмөр дөрж байна. Шүтээсэн үдирдлэгүүд оюутнуудтайгаа уулзаж санал авахгүйгээр сургалтын төлбөрийг жил бүр нэмдэг. Энэ жилийн сургалтын төлбөр 13%, оюутны байрын төлбөр нэг жилийн дотор 80-90% нэмэгдлээ. Нэмэгдсэн шалтгаанууд бодиттой бус. Үр ашиггүй зардал тодорхой хувьд эзэлж байгаа тул шүтээсэн оюутны холбоо нийт оюутнаа төлөөлөн сургалтын төлбөрийн нэмэгдлийг эрс эсэргүүцэж байна. Шүтээсийн төлөөлөн удирдах зөвлөл болон цахирхаанаас тавьсан тайлбар хангалтгүй гэж үзэж байгаа тул нийт оюутнуудтай нээлттэй уулзалт зарлаж зөвшөөрөлт хүрэхийг санал болгосон. Товлосон цагт удирдлагууд ирээгүй тохиолдолд шүтээсийн оюутны холбоо, шүтээсийн оюутнууд хангалттай үнэлцлэлгүй төлбөрийн нэмэгдлийг эсэргүүцсэн байр сууриа хэвлэлийн баг хурал болон олон нийтийн мэдээллийн хэрэгслээр аль биесээр мэдэгдэх болно. Иймд 8 сарын 29-ний пүрэв гарагт 12 цаг 30 минутаас сургалтын төлбөрийн нэмэгдлийг эсэргүүцэж байгаа хүлээн зөвшөөрөхгүй оюутан бүрийг шүтээсийн хичээлийн төв байрны 3 давхарт хурлын танхимд хүрэлцэн ирэхийг уриалж байна. Бид зөв зүйлдээ зөв нэгдэж чадвал бидний дуу хоолой хангалттай.